Жан Серикийн дамжуулалт орж ирсэндээ бүгд бүргэд мөхөргөл гаргаж байгаа маань. Ся эргээ сөрөг довтлогоо дүлгөө. Ся дүлгөө. Огмат. Жүнтэ бэк. Дахиад болон боллоо. Завхолтоос шууд тоглолтод бүмгэ оролцуулаад тоо эхлүүлж байна. Зүгүүрт тако. За бүмгэ алдсан хасчлон дүлгөө. Өчн сүгэл дуурсан. Жан Серикийн цохилт. Ямгалагч холтуулсан. Эргээд зүрх дэрнгийн давтлага явлаа да. Жүнтэ бэ, хүмүүс амархан алдчихлаа.